танилцуулъя. Тэгэхээр тосон цэнгэд үлэнстэй чиглэлийн загастай давааны 67 км хатуу хүчилттэй авто замын өнөөдөр бүрэн ашиглалтанд орсон байна. Энэ зам ашиглалтанд орсноор манай улс 21 аймгийн төвийг хатуу хүчилттэй авто замаар холбох ажил энхүү дуусаж байна. Тосон цэнгэд үлэнстэй чиглэлийн 67 км авто замын төслийн 40 гаруй км нь загастай даваагаар дайруу өнгөрсөн. Тодруулах юм бол хад асга мөрөгцөг ихтэй ийм уулын зам юм байна. Энэ замын ерөнхий гүйцэтгэгчээр бүгд найрамдахтай дард улсын 4C компани ажилласан бол туслан гүйцэтгэгчээр үндэсний 2 компани ажиллаж өнөөдөр энэхүү авто замыг албан ёсоор ашиглалтанд хүлээн авч байгаа юм. За энэ зам бол нийтдээ үлэнстэй хотоос давааны орой хүртэл 40 км-т 500 м-ийн өндрийн түвшний зөрүүтэй, Улаанбаатар хотоос 1000 м-ийн уу 1 км-ийн ийм далайн түвшний өндөрчлөлийн зөрүүтэй юм. Тэгээд яг зам барилгын удирдлын одоо ажиллах хугацаа маш богинохон 6 сарын 20-оос дулаарч 8 сарын 20 хүртэл үсэндээ бол энэ хооронд маш богино хугацаанд ажилладаг. Тэр ухтаа нууны одоо даяны өндөрлөлийн одоо өндөрлөл хэсэгт байрладаг маш их одоо өндөр далайн түвшнөөс 2500-аас 2600 м-ийн өндөрт байрладаг. Ийм одоо Улаанбаатар хотоос 2 дахин өндөр, Улаанбаатар хотоос 1000 км алс хол тийм ээ. А нөгөө талдаа гэвэл одоо Сагуурын маш хүнд нөхцөлтэй ийм одоо газар бид одоо энэ замын бүтээн байгуулалтыг амжилттай хэл дуусглаа. Анх баригдаж эхэлснээс хойш хөрөнгө санхүүжилтийн асуудлаас болж хэд хэдэн удаа саатаж байсан тосон цэнгэл үлээстэн замыг нийт 12 жилийн хугацаанд барьсан байна. Загастан даваа Монгол улсын хэмжээд өндөр гэдгээрээ 3 дугаарт ордог. Орой илүү 3000 м, 2800 м, тэгээ 3 дахь нь 2500 м-ийн далайн түвшнээсээ өндөртэй. Тэгээ бүрэн өвч хийж байгаа даваа гэдгээрээ бас онцлогтой. Одоо та бүхэн ингээд харж байгаа энд хамгийн хүнд ажил нь бол уулын ажил байсан. Энэ Монголын хат замын салбарт сүүлийн 30 орчим жил хийгдсэн одоо гарын 5 хуруунд багтгал ийм уулын ажилтай онцлогтой даваа болж ингээд байнгын ашиглалтанд орж байгаа ийм ач холбогдолтой юм. 2006 онд Хятадын элчин сайд 8 сарын 13-ны өдөр заханд ажилласан. Хятадын элчин сайд бол ганцын даваагаар дамж ирсэн учраас замын хүндийг бол өөр юм биеэр туулж ирээд тэгээ энэ зам дээр бол би үнэхээр туснаа гэж хэлсэн. Тэгээд амлсан амлсандаа хүрч Хятадын талд ойлголцолд хүрч тэгээд Монголын засгийн газар хоорондын хэлэлцээр хийгдэж ингээд 2017 оны 5 сарын 2-ны өдрийн засгийн газрын хурлаар хөрөнгийн асуудал шийдэгснээр энэ зам анх эхэлсэн. Загастан давааны замыг ашиглалтанд оруулснаар 7000 гаруй км үргэлжилсэн мянганы зам төслийн их бүтээн байгуулалт 21 жилийн дараа хэрэгжиж дуусж байна. Цаашид боомтын бүтээн байгуулалтыг эрчимжүүлэхэд анхаар шашлан гэдгээ Монгол Улсын ерхий сайд энэ үеэр онцлсан юм аа. Улаанбаатар хот бүх аймагуудтайгаа авто замаар холбогдсон юм уу улс боллоо. За цаашлаад бид нар шин сэргэлтийн бодлогын хүрээнд бүх боомтуудаа холбох юм зорилтыг тавиад явж байна. Өнөөдөр би энд чи хоёр зорилгоор ирсэн. Нэг нь бол одоо мянганы замын бүтээн байгуулалтын ажлыг дуусгах энэ түүхэн мөчийн гэрч болох гэж. А хоёрдугаарт арцуур шивээ хөрөнгийн бомтын одоо зураглалыг бас эхлүүлэх гэж ирсэн. Хэдийгээр урт төсөлт одоо цаг хугацаа хөрөнгө мөнгө хүн хүч ордог ч гэсэн монголчууд бид зорилго тавиул хурц болдгийн бас бодит илэрхийлэл үл энэ юм. Өмнө нь загастан давааг туулахын тулд 2-3 цаг зарцуулдаг байсан бол шин замтай болсноор энэ хугацаа 30-40 минут болж багассан юм а. Зам дагаж хөгжил эрдгийн жишгээр 21 аймгийн төвийг Улаанбаатар хоттой холбосноор аялал жуулчлал, эдийн засгийн хөгжил чухал хувь нэмэр болно гэж үзэж байна.